За өдрийн мэнд ээ. За, энэ хоёр улсын хооронд байгуулах хэлцээрийг зарчмын хувьд нь бол соёрхон батлахын дэмжиж байгаа. Бид нар 2024 оны 12 сарын 27-нд Улсын хурлын 58 дугаар тогтоолоор энэхүү хэлцээрийг байгуулахад ингээ баримтлах үндсэн чиглэлийг нь баталж өгсөн Улсын хурлын 58 дугаар тогтоолоор. Тэгээ хэлцээрийн ажлын хэсэг бас их хурдтай сайн ажиллаж 2 дугаар сарын 20 2 дугаар сарын 14-нд юм байна. Энэ Харбин хотноо хэлцээрээ хийсэн байна. Өчигдөр би бас аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны хуралд сууж өнөөдөр хэлэлцэх гэж байгаатай нь холбоотой өөр төсвийн байнгын өөр байнгын хорооны энэ талаар нэлээд дэлгэрэнгүй мэдээлэл авсан. Туваан сайдын мэдээлэлээс сонсож байхад бол бас тэр төмөр замын байгууламж нь 270 сая доллараар хийх байсныг 50 сая доллараар хямдруулсан. 30 сарын хугацаанд хийх байсан төмөр замыг бас 22-оос 24 сараар багасгасан гэдэг Дэлгэрсайхан сайд нар ярьж байсан. Олон зүйл сайшаалтай зүйл байна. А гэхдээ энэ яг өчигдөр бас нэг зүйл тэр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороон дээр нэг протоколыг нь бид нэг олоод харчаа, дотроо яг нарийн өөр юу байна вэ гэдгийг харъя гэсэн олж харж чадсангүй. За, сайнны хажуугаар энэ улсын хурлаас хэлцээр байгуулахад өгсөн үндсэн чиглэл нэг 12 зүйл байгаа. Энэ 12 зүйлийн тэр 12 дугаар хэсэг дээр нь түрүүнд яг эрчим хүчтэй холбоотой, эрчим хүчний экспорттой холбоотой хэсгийг Энхтуяа гишүүн асууж байгаа харагдан лээ. Сэргээгдэх эрчим хүчний экспорт, эрчим хүчний нүүрс экспортлох, нүүрсийг гүн боловсруулах аж үйлдвэрч. За, хамгийн гол миний одоо асуух гэж асуулт энэ говийг усжуулах, шар шорон шуурга сүлжилттэй тэмцэх. Энэ хэсэг нь ерөөсөө энэ хэлцээрээс би олж харсангүй. Тэгээ энэ улсын хурлаас өгсөн 12 чиглэлийн нэг заалт бол биелсэнгүй юу гэсэн хэлцээрт ийм асуулт байна. Үүнд холбогдох хүмүүс нь хариулна уу? Хэрвээ тийм протоколд байгаа бол түүнийг энд дурдаад өгнө үү? За, хоёр дахь асуудал нь за яг ингээд Гашуун Сүхбат ганц модны төмөр замын холболт, хил дамнасан холболт ингээд явах нь. Үүний ард дээр тэр шивээ хүрэн бичих боомтуудыг холбох юм бол бид нар бас нэг жилдээ нэг 10 10 сая тонноор нүүрс экспортоо нэмэгдүүлэх боломжтой юм байна. Түүний дараа бас Ханги Мандал боомтыг холбох юм байна. Ингээд шат дараатайгаар энэ хэдийн хэмжээний хугацаа орох юм? Ер нь хэзээ ингээд энэ хил дараагийн боомтуудыг холбох асуудлууд орох юм? Бид яг үнэндээ бол нэг жилдээ нэг 15 төгрөг олоход 9 төгрөг нь л нүүрснээс олж штэ. Жол олох орлогоо нэмэгдүүлэхийн тулд энэ боомтуудынхаа холболтыг хурдтай холбох асуудал дээр ямар хугацаа орох юм бэ гэдэг хоёр дахь асуулт байна. Тэгээд асуултынхаа хариултыг авч байгаад тодруулах хэсгээ шийдье. За, баярлалаа. За. Ерөнхий сайд хариулах уу? За, ерөнхий сайд эхлээд хариулъя. За, би түрүү хариулсан, гэхдээ дахиад бас хэлчихье. Замын үүдээс хойш хоёр дахь боомт Гашуун Сүхбат. За, Гашуун Сүхбатын дараагийн боомт буюу гурав дахь боомт бол энэ одоо протокол тусгагдсаны дагуу мөн одоо уулзалтууд дээр яригдсаны дагуу шивээ хүрэн. Өнөөдөр их хурал батлагдсанаас хойш одоо бид нар хамтдаа шивээ хүрэн боомтыг холбох ажилд одоо ингээд орно гэж ойлгож болно. Хэлцээрүүд явна, техник эдийн засгийн үндэслэлүүд яригдана. Гэхдээ шивээ хүрэн бол хоорондоо холбогдох зай нь богино учраас одоо хэлцээр явчих юм бол Гашуун Сүхбатынхаа ч өмнө дуусах магадлалтай. Дуусах магадлалтай. Гурав дахь боомт Бичигт. За, Бичигт боомт бол зүүн коридор. За, бас далайтай шууд холбогдох ийм одоо дөт зам. Хоёр далайн ийм гарцтай болох боломжтой гэсэн үг. Тийм учраас Бичигт рүү одоо ингээд чиглэх хэлцээрүүд явна. Дараачийнх нь Ханги Мандал. За, Ханги Мандал бол төмөр замаа баригдсан. Гэхдээ энэ хэлцээр нь өөрөө тэр магистралынхаа дагуу байгаад байгаа. Энэ дарааллын дагуу л явна. За, тэгээ бид нар замын үүд Гашуун Сүхбат хоёрынхоо дунд бол 70 жил алдсан бол таарад байгаа шүү дээ. Гэхдээ бидний хувьд нэг жил дотроо одоо багтах тал дээр бүх л чадлаараа л одоо ажиллах нь зүйтэй болоод байгаа. За, дээрэс нь говийг усжуулах асуудал бол яригдсан. Хэлцээр тусгагдсан талаар нарийвчилсан хариултыг Туваан сайд өгчих нь зүйтэй байх. Говийн бүс нутгийг усжуулах, шар шорон шуургатай тэмцэх гэдэг энэ агуулга бол яригдсан одоо гол 3-аас 4 зүйлийн нэг байгаа. Сэргээгдэх эрчим хүчтэй холбоотой асуудал яригдсан. Энэ бол урт хугацаанд сэргээгдэх эрчим хүчийг экспортлох ийм одоо хэлцээр энэ одоо гэрээ өнөөдөр саяхан батлагдсанаар энэ хэлцээр нээгдэж байгаа гэж одоо ойлгож болно. За, дээрэс нь түрүү бас Энхтуяа гишүүн асууж ирсэн.. Өмнийн одоо говийнхондоо, говийн бүсийнхэндээ маш их талархаж байгаа Монгол улс. Би энийг бас албан ёсоор хэлчих нь зүйтэй. Мэдээж тэндээ маш их баялаг байна, маргаантай олон асуудлууд байна. Тэнд байгаа одоо иргэдийн амьдралын чанар, байгаль, экологийн асуудал гээд олон зүйлүүд байгаа. Баялагын сангийн тухай хуулийн гол одоо үндсэн философи бол баялгаа ашиглуулж байгаа бол тухайн орон нутагт төрүүлж өгчих ёстой гэдэг философи байгаа. Энэ бол хөгжлийн сангийн гол философи. Дээрээс нь байгалийн баялаг илүү иргэдэд амьдралын чанар болж өсөлт хүртээмжтэй байх тухай ойлголт байна. Тэгээ аль аль нь хуульчлагдсан, засгийн газар хуулиа л биелүүлж байгаа. Парламентын баталж өгсөн хуулийг л засгийн газар биелүүлж байгаа. Тийм учраас энэ дээр бид нар хамтарч ажиллах зайлшгүй шаардлагууд гарна аа. Говийн бүс нутгийнхан одоо илүү бас хурдтай төвлөрсөн одоо суурин газар болж хөгжиж байгаа. Гэхдээ амьдралын чанар болон ялангуяа одоо ус экологийн асуудал дээр засгийн газар онцгой анхаарал хандуулж ажиллаж байгаа. За, энэ ажил хамтын ажиллагаагаа бас эрчимжүүлнэ гэдгийг хэлье. За, Цэвэгдоржийн Туваан сайд нэмж хариулъя. За, улсын их хурлаас баталж өгсөн 58 дугаар тогтоолоор баталж өгсөн үндсэн чиглэлийн 12 зүйл заалтыг бүгдийг нь гурван түвшний бичиг баримтад хуваан тусгасан хэлцээр протокол компани хоорондын гэрээний драфтан дээр тусгаж өгсөн хэлцээрийг өнөөдөр соёрхон батлагдсанаар эцэслэгдэнэ. Протоколыг бол харбинд хамтран гарын үсэг зурж албажуулсан байгаа. За, энэ дотор энэ говийг усжуулах асуудал бол энэ протоколын 5 дугаар зүйл заалтын одоо бусад гэсэн хэсэгт байгаль орчин, усжуулах, орон нутаг суурьшлын бүс ажиллах хүчний асуудлаар хамтран ажиллана гэж. За, мөн одоо шар шороон шороотой холбоотой асуудлыг би өчигдөр байнгын хорооны хуралдаан дээр заагдаагүй гэж хэлсэн. Энэ асуудал тэр компани хоорондын гэрээний одоо өөрөөр хэлбэл 3 дугаар түвшний гэрээн дотор шар шороон шуургатай холбоотой асуудлыг хамтран шийдвэрлэхээр тусгагдсан байна лээ гэдгийг залруулж хэлье. За, Гомбын Ганбаатар гишүүн тодруулж асууя. За, яг хаа ерөнхий сайд, түрүүнд би таны хариулахыг сонсч л байсан л да. Одоо Гашуун сухал ганц модны холбоо, түүний дараа дараалан нь шивээ хүрэн, түүний дараа Бичвэ боомт, тэгээ түүний дараа Ханги бандал гээд тус боомт тус бүрээ нэг 10 сая тонны хүчин чиглэл нэмэгдэх юм а гээд. Зүгээр ер нь хугацааны хувьд би асууад байгаа байхгүй, цаг хэлбэрийн хувьд. Энэ ингээд хэдийн хэмжээний цаг хугацаа орох юм. Одоо энэ гурван боомт ингээд дараалалаар нь холбоход хэзээ хамгийн цаад талын хугацаа ч гэдэг юм уу те ашиглалтанд орох гэдэг асуудал асуугаад байгаа. За, сая тэр Туваан сайдын хариултан дээр яг тэр протоколд орсон гэдэг өчигдөр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороон дээр тэр протоколд байгааг протоколыг чи харъя гэдээ би харж чадаагүй байхгүй юу. Тийм учраас яг тэр бидний өгсөн чиглэлийн 12 дугаар заалт бол би протоколд орсон юм байна. Протоколын тэр 5 дугаар хэсэгт орсон юм байна гэж ойлголоо тий. За, яг хөө тэгээ одоо та нарын хувьд ингээд төмөр замын байгууламж, нүүрс худалдан авах гэрээ, энэ уурхайн хүчин чадлаа өргөжүүлэх энэ гурван гэрээ чинь үндсэндээ ингээд улсын их хурл засгийн газраас. За, Борхоогийн Дэлгэрсайхан сайд хариулт өгье. За, Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Ерөнхий сайдын хариулсан хариултан дээр нэмэж хугацаа асууж байна. За, ер нь бол бид нар энэ гэрээг дагуулж протокол одоо гарын үсэг зурсан байгаа. Энэ протокол дээр юу гэж заасан бэ гэхлээр ганц мод Гашуун Сухайтын хил холболтын барилгын ажил эхлэмэгц дараагийн боомтын ажлыг одоо ярьж эхлүүлнэ гэдэг ийм одоо тодорхой зааж өгсөн байгаа бүр юутайгээр. Тэгэхээр зэрэг мэдээж одоо ямар ч барилгын хугацаа өөрийн гэсэн цаг хугацаатай. Тэгэхээр өмнөх одоо хугацааг өөрөөр хэлбэл ганц мод Гашуун Сухайтын 1.9 одоо 9 жил буюу 22 сарыг бид хүлээлгүүгээр одоо дараагийн боомтуудын асуудлаа ингээд шат дараатай яриад явнаа. Тийм учраас цаг хугацааны хувьд бол мэдээж бид аль болох богино хугацаанд одоо холбох ийм бодолтой байгаа учраас энэ одоо ирэх 4 жилдээ буюу. За. Дашдондгийн Ганбат гишүүн асуулт асууна. Хоёр гишүүний дараа санал хураалт явагдана.